За сайн байна уу манайхаа. Өнөөдөр хэдтэй TikTok үзэх бодно. Бимбигой TikTok. өөрөө эзнийхээ царайг хараад мэддэг үү? Ер нь бол би түүнийг масктай байсан ч гэсэн танина л да. Нэрнгээсээ юу? Ааха, бид нар эзнийхээ царайг царайг нь харахаар тархинд маань нэг юм идэвчдэг гэсэн. Энэ тэгээд бид нар зөвхөн үнрээр биш бас царайг нь хараад таньдаг гэсэн нотлохоо л да. Энэ зөвхөн эзэн дээр юу эсвэл бусад хүмүүс дээр ч гэсэн үү? Яг үннийг хэлэх юм бол намайг гомдоож исэн хүмүүсийг би хизээж мартдаггүй. За тэгээд нэг follow дарчихгүй юу дөө? Бимби Бимби Манайхаа яг сэмэг маань. Ой. Агаас нэг юм. За энэ манай янга юухан дээдлийн арын салбарын дээдлийн айлууд ингэ шатаа дууслаа. Хүн авилгаас их ирлээ. Доош нь дандаа жуулсан шин. Цоошоо камер сонсогсооч. Туулаа малгай ав. Самбра бариач. Самбар алгуулчих сайхан л байсан мэт дээ. Найдаа камер шүү дээ. Норбо. Stupid. Цоошоо камер сонсогсооч. Аа, намайг аллаа штэ хулгайчуудаа. Та нар чи гойм идэлгээд байсан. Япон гойм чи ямар амар халуун ногоотой юм. Аа, Алтарч унаараа чи. Халтарч унахгүй би ориг пүүзтэй. Миний пүүзийг барахгүй гэж хэлээ бидтэй. Алтарч унаараа чи. Чоко бит хоёр шинээр сурсан юмнуудаа үзүүлье. Чоко бит хоёр эргэж сурсан. За Чоко эргээрэй. За Чоко эргээрэй. Ваа мундаг. За Чоко эргээрэй. Ваа өстө мундаг. За нааш. За Чоко эвтэрэй. За Чоко эргээрэй. Чоко маань ингэж сурсан. За за Чоко ишээ эргээрэй. Хамраа эргээрэй. Ваа. За Чоко ишээ хамраа эргээрэй. Хөөх юм сурсан. За Чоко хай фай. За Чоко суу. За Чоко эвтэрэй. За Чоко эргээрэй. За Чоко бит хоёр шинээр сурсан юмнуудаа үзүүлье. Би сайн уу? Ой, сайхан амарсан байна. My happy day, I want to sing it all the day. My best friends are always with me. We sing, we play, Яа, замаа аглаа. fun with us. Let's say happy, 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 happy. Хөөе, гэрлээ. Ороод ирдээ. Өдрийн минь хоёроо. Чи хараа манай ангийн тэмүүлэнтэй хамт гэртээ ярьдээ. Аа, би нэг үтмэс мэн. Чиний юу чи хөөх юм? Чи хөөх юм биш шүү дээ. Жижигхэн амартай, давхраа оюулсан. Хөөе, Одоо би чамайг бичи ийм хувц өмсөж гэж хэлээ өстэй. Үгүй. Энэ найз дуусахгүй юм. На малгайгаа ав. Бид хоёртой уулзахдаа малгайгаа авчи заа юу. Би нэг үтмэс мэн манайхаа. Ус хийгээд өгдөө. Ус хийгээд өг гэдэг юм шүү. Энийг аваад өг гэдэг юм шүү. Чи хэрэглэл яваад ирээч. Тэхүү. За, гэлс яваад ир. Одоо яваач. Орж болох уу багшаа? За, ор ор. За яасан юм бэ? Би харин танд нэг юм хэлэх гээд За юу юм? нөгөө манай ангийн цацрал София хоёр Яасан юм? яг тэгэл хийд болдог багш. Би анги юм зараад. Ерөөсөө зүгээр суулгахгүй. Тэгээ яг хажууд суучаад албаар бал малаа унгаачаад нэг авч өгдөө гээл. Тэгснэ хэрэглэлт гүчээ тэр гээд тэгээ ерөөсөө мөнгөө бас өгдөггүй. Өнөөдөр мөнгөө гэж хэлэхээр бүр илүү дээрлээ. Тэр хоёр чинь гэхдээ гайгүй өгч та баярлаа. Чи арай худлаа яриад байгаа юм шиг үстэй. Үгүй агшаа. Гэхдээ та хэдийн насанд чи хоорондоо маргалдах юм биш үү дээ тохиолдно. Хоорондоо эв зүг ололтоо. За ямар ч байсан багш нь хэлээд өгье заа юу. Багш нь одоо шалгалтанд орохгүй яарна алив. За тэр хоёр гадаа байгаа юм уу? Байгаа агшаа. За тэгвэл дуутчих халив багш нь хэлээд өгье. Багшаа. Хүү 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 хүү. Халаа тийш тогстой. Юу өмссөн юм бэ София? Яасан багшаа? Форм байхгүй юу? Чи юу? Энэ юу зүүцсэн юм бэ та хоёр чинь? Форм өмсөхгүй юм уу? Үгүй яагаад та хоёр чи хил ам татлаад байгаа юм бэ София? Цацарлаа. Яасан юм Тэр багшаа? ядарсан амьдралтай дээр даваа гэрлийг яагаад гэрлээд байгаа? Тийм болоод байгаа юм. Бид хоёр чи аятайхан хүмүүс юм баг гэсэн чинь юу болоо яваад байгаа юм бэ та хоёр? Ха? Яагаад ч гоош багшаа? Дээрлэх гоош. Дээрлэхсэн ерөөсөө бусад тонгох бүх үйлдэл дээр нь байнга тийг юм загнадаг гэдэг хэлдэг шүү дээ. Тийм болоод байгаа юм цацарлаа чи ялаа багштай хэлдэ. Тэр нь юу өмсөө яваад байгаа юм бэ? Та хоёр юу сурчлаа яваад байгаа юм бэ? Яагаад форм өмсөхгүй байгаа юм та хоёр? Ингэсэн хурд Та хоёр зүгээр багтайхан байгаарай. Одоо дүүн гарах чинь хичээл номдоо анхааран заяа. Одоо тийм байхгүй. Би дахиад хоёрыг ийм асуудал гаргах юм бол би сургуулийн захиргаанд мэдэгдэн шүү. Ойлгосноо? Одоо яа би аль дээрийн үйл явдлыг чинь чимээг өнгөрөөсөн баха. Цацарлаа. Одоо дахиад ийм байхгүй шүү би. За болсон шүү. Oh my god. Яна. Чи байрныхаа гадаа гараад ир тэ. Хурдл 30 Одоо секунд. нөгөө одоо нөгөө гарч Ачаач юу ээ? Чи яагаад Ховчтон насаа. байхгүй? Бабич. Хөөе. Чи яагаад багшд ховлцсон хөөе? Мэдрэл муутай юм уу? Яагаад жаг хүүхдүүд чиг мэдрэлтэй байд юм бэ хөөе? Чи ямар харчаагүй юм бэ? Ярти. Хөөе. Харин ч чамайг баг дэглэх чинь заа юу? Чи яасан өрөвдүүлэх гээд байгаа юм уу? Аа? Чи эртээ бит хоёрт өгөөгүй тэр тал мөнгө өг одоо. Одоо аав ээжтэй хэлээд авчиг. Чамайг харин дээрлэж амжаагүй юм заа юу? Дуграач. Чи яаж ийм арчиг амьдрт юм бэ хөөе? Хөөе. Чи ингэж хогийн хов зөөсөн амьдралаар амьдарч яхаар үхээч. За, ороод мөнгө аваад ир. 2 минут хангалттай юу? 2 минут. Хурдл. Өрөвдүүлэх ятцсан. Чи харамсахгүй. Юу вэ? Та хоёрыг хэн бэ? Ээж. Болсон хоёрын буруу. Хоёроос л болсон. Та юм ярьсан уу? Ээж байхгүй шүү дээ. Юу болоод байгаа юм бэ? Яагаад яагаад намайг гэж яагаад би гэж та хоёрыг би ямар буруу юм хийсэн? Та хоёр насаараа харамсах бол. Одоо нөгөө найз байсан. Йой цацаа. Яасан бэ? Хойлоо явж гэрлэгээ сууж гоё. Миний зүуд нь дахин дахин орж ирээд амар замаас. Йоо найз хойлоо буруу юм хийсэн байж тээ. Юм гэдэг чи үлийн өртөө идэм юм найзаа. Йоо. Тэндээс хараад байгаа юм шиг яасан юмгүй юм бэ? За би чам замдаа тайлбарлая. Хойлоо ямар ч гэсэн үнэхээр буруу юм хийсэн байна найзаа. Яасан гэдэг байгаа юм бэ чи? Үу яасан та хоёр? Гэрлээ. Чи бид хоёртой жоохон ч гэсэн юм ярих зав байна уу? За, Гэрлээ. Чамайг дандаа доромжилж, гадуурхаж, дээрлэхдэг байсан. Үнэхээр их уучлаарай. үгүй яагаад байгаа юм бэ? Миний найз үхэн гэдэг юм уу? Гүү. Найз нь юу гэж тийм эрсдэлтэй юм хийдгийг. Тэгэхгүй штэ. Найз нь өөрөө өөртөө маш их хайртай болохоор хизээч үхэх гэдээс үүдэлтэй хийх. Тийм болохоор санаа зовлохгүй заа юм уу? Бид хоёр үнэхээр тэнэг байжээ. Үнэхээр буруу юм хийжээ. Үнэхээр их уучлаарай. Бид хоёр шиг юм тэнэг хүмүүс битгий олон болоосай. Зүгээр найз нэг их тийм дээр чи гомдоогүй за. Гэтэ санаа зов. Одоо тайвшир найз нь зүг зүгээр за юу. Одоо найз нь яах чгүй за. За. Битээ ёо. За битээ тэгээ. Найз нь зүгээр штэ. Битээ битээ ингээ за. Найз нь зүгээр за юу.